Өмнөх хүчлэн дээрх Cryptic Hill-ийн Creepypasta танд нэлээд таалагдсан юм шиг байна лээ. So I wanted to do another one. So today's video is gonna be about Smile JPG, known as Smile Dog. Тэ өмнөх хүчлэн коммент дээр зөндөө олон хүмүүс энэ төгөөг надад ингэ санал болгохот нь би уншаад үзсэн. It was creepy as freak. Миний нэг шинэ нэрийг бол ямар ч байсан аваайцсан. Тэгээ тийм болохоор өнөөдрийн бичлэгэн дээр одоо тэр түүхийг монгол хэл рүү орчуулад та нартай уншиж өгөхөөр бэлдлээ. За тэгээ бичлэгээ дуустал нь үзээрэй. За түрүүчийн бичлэгэн дээр оруулсан алуурчин Джефин Крипи Паста түүх нь 868 үнэлгээтэй байсан бол өнөөдрийн Смайл Дог гэх түүх нь 902 гэх бас тун дэжгүй өндөр үнэлгээтэй түүх байгаа. Тэгээ зохиолчийнх нь нэр нь бас зөв дуудахад жаахан хэцүү юм байна лээ. Өмнөх түүхийн зохиолчийн нэр нь бас одоо яаж дуудах нь жаахан тодорхой биш байсан л та. За тэгээ ямар ч байсан уг түүх нь 2010 оны 4 сарын 28-нд Creepypasta сайтад тавигдаад нэлээд алдартай болж олон хүмүүсийг нойргоо онуулж бүр жинхэнэ гэдэгт нь итгүүлж байсан байдаг. За тэгээд нэг хэм ярилгүй яг ямар түүх хүмүүсийг ингэдэлнийх хайлгаа гэдгийг мэдэж авцгаая. Анх 2007 оны зам би Мэри гэж бүсгүүтэй болцсон юм. Ханилаад 15 жил болсон нөхөр Терэнсэрэн дамжуулж Мэригээс ярилцлага авахаар уулзал тавилж байлаа. Би сэтгүүлч энэ төр байгаагүй л дээ. Зүгээр л сонирхолтой хөтлөгдөн мэдээлэл цуглуулж яваа оюутан байсан. Бид тодорхой өдөр тавлаад уулзсан ч уулзсаа сэтгэм хүчин өмнө Мэри бодлоо өөрчилж өөрийгөө өрөөндөө төгччихсэн юм. Төний нөхөр болох Терэнстэй Мэригийн өрөөний өөдөнд 30 гаруй минут суухдаа би Мэригийн яриаг чих 50 сонсож дэвтэр дээр юмсыг тэмдэглэн авч байлаа. Би түүний царайг харахгүй байсан ч тэр ойлж хэлж буй үгсээ энд тэнд нь оруулж ярьж байгаа нь тамаглыг минь нотолж өгч байсан юм. 1992 оны үед Мэри нэг компьютер серверийн операторор ажилладаг байх үед анх Smile JPG гэх зүйлтэй таарснараа амьдрал нь тэр жигтэй өөрчлөгдсөн. Тухайн үед BBS дээр дотроо нэг зураг агуулсан хайперлинк орсныг 400 гаруй хүн харсан байдгийг нэг нь Мэри юм. Гэвч Мэри л ганцаараа уг зүйлийн тухай нээлттэй ярьж байсан нь байлаа. Бусад хүмүүс нь өөрсдөө бусдаас тусгаарлаж чив чимээгүй байхаар шийдсэн. Магадгүй бүгд өгсөн байх. Намайг дөнгөж 10 дугаар ангид сурдаг байх үед уг зүйл нь интернет дээр олон хүний ярианы сэдв болж эхлэхэд миний сонирхол асар ихээр татагдж байсан юм. Хамгийн сонирхол судлах гэхээр мэдээлэл бараг л олддоггүй байснаас гадна хүмүүс үүнийг жинхэнэ гэдэгт итгэдэггүй байлаа. Мөн дээрэс нь уг файл нь ердөө л ганц зургийг дотроо агуулдаг байхад уг зургийг интернетийн ханаас шахаад олдохгүй. Гэвч миний бодлоор бол хүмүүс үүнийг үл тоомсорлож байсан шалтгаан нь үл итгэсэндээ биш, зүгээр л үүнээс айсандаа л тэр зургийг хайхгүй байсан байх. Бас нэгэн сонин зүйл гэвэл 2 Girls 1 Cup, Hello JPG гэх мэт интернет нууцуудын мэдээлэл Википедиад байдаг хэрнээ Smile JPG-ийн тухай мэдээлэл Википедиад аль биесээр байхгүй. Хүмүүсийн ярдгаар зураг дээр нэг нохой шиг төрхтэй амьд биетэй бүдэг гэрэлтэй өрөөнд яг камерны өдөс ширтэ зогсож байдаг гэх бөгөөд зураг сарнсан ч юм шиг нэг тийм эвгүй өнгө төрхтэйгээс гадна зургийн зүүд дод болно дээ. Нэг цус нь бодогдсон ч юм шиг ямар ч байсан нэг дэлгэгдсэн хүний гар шиг дүрс харагддаг гэлцдэг. Мэдээж зургийн ихэнх хэсгийг тэр нохой шиг зүйл эзлэх бөгөөд яг хүн шиг том шүднүүдэд ярцаалхад байж байдаг гэдэг. Энэ мэдээлэл үнэн ч байж болно, худлаач байж болно. Яг батлагдаагүй хэдий ч цөөхөн тооны уг зургийг харсан хүмүүсээ өгөхөөсөө өмнө шүн бүр зүүдэлж байсан дүрсээ хүмүүст ярьж өгсөн гэцхэдэг. Хохрогчд шүн бүр нэг зүүдийг дахин дахин зүүдэлдэг байсан нь хамгийн ачаархалтай. 2007 онд анх Мэритэй уулзч өрөөнийх нь гаднаас богнохон яриа өрнүүлснээхээ дараа түүнээс тодорхой мэдээлэл авч чадахгүй гэдгийг ойлгож Smile JPG-г харсан өөр хохрогчдыг хайж эхлэн судалгаагаа үргэлжлүүлсээр л байлаа. Удалгүй оюутан ч болж завгүй гүйсээр судалгаагаа чахан орхигдуулад байсан энэ үед 2008 оны 3 сарын эхээр Мэри надтай мэйлэр холбогдсон юм. Уг мэйл дөгүүлэхдээ юуны төрөнд төрөөзөн ярьцлага авахар ирэхэд чинь гаргасан авраасаа хөлцлөвчхэн зүйтэй байх. Чиний буруу биш байсан шүү гэдгийг л хэлэх гээд асуудал надтай л байсан юм. Тухайн үед хэд их айснасаа болоод өөрийгөө өдөрдөж чадахгүй байлаа л да. Ямар ч байсан намайг уучлах гэж найдаа. Чиний мэдэж байгаагаар би 15 жилийн турш
Smile JPG-ийнх зүйлээс болж зов чаналж байгаа. Smile дог шүн бүр зөөдөнд минь ярддаг. Миний ярих зүс галзуу сонсогдож магадгүй л дээ. Гэвч эднэр бүгдээрээ үнэн шүү. Тэр зүд энгийн зүднээс тэс ондоо. Би хөдөлж чадахгүй, ярьж чадахгүй. Зүгээр л урагшаараа суудаг. Миний орд байгаа зүйл бол өнөөх аймшигтай зурган дээрх дүрс. Би дэлгэцэн гар хардаг. Мөн өнөх нохой. Тэр надтай ярьдаг. Энэ яг ч нохой биш л дээ. Нохой ч гэж магадгүй л дээ. Зүгээр л би юу гэдгийг нь мэддэггүй юм. Тэр надад чамайг тайван өрхөх ганц зам бол үгийг тараах гэж хэлдэг. Би утгыг нь маш сайн мэдэж байна. Тэр намайг энэ зургийг өөрхөнд харуулахыг шаарддаг. Би өөрхөнд харуул чадна л да. Танихгүй хүнд тослохдаа бүр нөхөрдөөч харуулж болно. Тэгвэл би тайван унтаж болох л байх. Гэхдээ тэр худлаа ярьсан бол яах вэ? Би юу хийж чадах вэ? Энэ бодол толгойг минь зовоож, би 15 жилийн турш тэр зургийг өөрхөнд түгээхээгүй. 15 жилийн турш бүр шүн бүр шүү. Смайл дог зүүдэн би нэрсэн. Хэцүү байсан ч би тэссээр л байлаа. Над шиг анх зургийг харсан хүмүүсийн ихэнхийг намайг хорьсон гэж би сонссэн. Бусдын дэлхийгээс арчигдсан мэтл ор сороггүй алга болсон байсан. Төрөө зүн чамтай ярилцлага хийхээр уулзахдаа би тэр зургийг чамд харуулж өөрийнхөө зовлон дуусгая гэж бодож байсан. Гэвч би сүүлийн мөчид чиний амьдралыг боснуулах гэж байгаагаа ойлгож болохоор шийдсэн. Ер нь өөр хинт ч харуулахгүй гэж нэг мөсөн шийдсэн. Энэ мэдээллүүд сулгаанд чинь тусалсан гэж найдаа. Хүндэтгсэн Мэри. Гэж бидсэн байлаа. Мэригийн нөхөр тэр сарын сүүлээр Мэриг амиа оруулсан тухай надад хэлсэн юм. Үннийг хэлэхэд би ч гэсэн уг зүйлийг бодит гэдэгт итгэхгүй байсан л да. Мэри тэрэнс хоёрыг надаар тоглоод байл гэж бодож байлаа. Чикагогийн сонингуудаас судлахад Мэри ялчгүй амиа орлож өгчээ. 5 сарын сүүлээр төгсөлтийн шалгалтууд ихтэй учраа хичээлдээ анхаарлаа хандуулахар шийдэж судалгаагаа үргэлжлүүлэхээ байсан. Үүнээс бараг жилийн дараа тэр нэгэн өдөр надад танихгүй хүний хаягаас мэйл ирсэн юм. Уг мэйлд би чиний имэйл хаягийг профайлаас чинь авсан юм л да. Чамаг Смайл Догийн талаар сонирхож байгаа гэж сонслоо. Би тэр зургийг харсан. Хүмүүсийн ярьдаг шиг тийм ч муухай биш шүү дээ. Тэгээд тэр зургийг чам руу явууллаа. Би зүгээр л үгийг тарааж байна. Гэж бичээд сүүлд нь инээсэн эможи тавьчээ. Текстийн доор түүний хэсэлэнчлэн өнөөх Smile JPG гэж файлын линк байлаа. Би үл итгэсэн хэвээрэл байсан юм. Мэригийн түүх ивгүй байсан л да. Гэвч Мэри угаасаа л жаахан сэтгцэн юмтай болчихсон байсан. Угаасаа ганц зураг яаж тийм зүйл хийж чадах вэ дээ. Дэлхий дээрх ямар ч зүйлд нүдээр дамжиж оюун ухааныг эзлэх хүч байхгүй шүү дээ. Гэвч Мэригийн хэлсэн зүйл үнэн байвал яах вэ? Үзсний дараа зүүдэнд минь тийм зүйл үзэгдээд байвал би яах вэ? Яаж хин дуг зургийг харуулж аврагдах вэ? Жижиг нийтлэл бичээд баримт нотлохоогоор нь уг зургийг оруулаад уг нийтлэлийг уншсан хүн болгонд харуулчихж болох юм байна. За тэгээ манайхан тайван байгаарэ. Энэ бол угаасаа чинхэн түүх биш. Энэ бол угаасаа хүний бичсэн зохиол. Тэрийг угаасаа бишний ихэнд ч сайн хэлсэн. Зохиол гэдгийг нь мэдэж байсан ч бас ер нь л нэлээ эвгүй юм байна лээ л дээ угаасаа. Өрчлөөр шин унтахаасаа өмнө сонсоод унтахдаа бас надад бодогдсон л да. Энэ нь яг жинхнээсээ байж таарад ийм зүү зүүдлэд онвол яана гэж бүр яг жинхнээсээ шүү. Яг жинхнээсээ би бодсон. Тэг сайн мэдээ гэвэл мэдээж зүүдлээгүү. Тэгээд тийм болохоор та нар минь битгий санаа зовоорой. За тэгээд бичлэгийн минь үзсэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.